За. За ямарсан зээл аваад энэ замаа засах юм байна. Эвдэрсэн замаа одоо ямарчсан засаж арчлах юм байна гэж одоо бодож байна. Ер нь цаашдаа зам тээврийн явнаас барьж байгаа бодлууд бий юу? Ялангуяа одоо зүүд ирээний бомбт 24 цагийн үйл ажиллагаа шилжих гэж байна. Улаанбаатар төмөр замын одоо ачаа эргэлт их болсон. Улаанбаатар төмөр зам үндсэндээ даацаа дийлэх хэрэг болсон байж байгаа. Ачаа зөөж чадахгүй болсон. Их хэмжээгээр. Тийм учраас нөгөө замын үүдээс налайг хүртэл одоо хатуу уучлалтай хүн даацын зам тавих ажил юу нэ яаж хийдэгдэж байгаа вэ? Энэ дээр юу гэдэг нь олон улсын банкч гэдэг юм уу, Азийн хөгжлийн банкч гэдэг юм уу, дэлхийн банкч гэдэг юм уу? Ийм гадраас мөнгө босгоод энэ замыг одоо барих болцоо боломж байна уу? Одоо 24 цагийн үйл ажиллагаа шилжих юм бол үндсэндээ замын үдээр одоо явж байгаа нурмаг ачаа бол нэмэгдэнэ. Тэгээ бидний одоо явж байгаа зам бол 44 тооны зам байгаа шүү дээ. Тэмшээс энүүгээр одоо нурмаг ачаа зөөгөөд ингээд авахс болцоо боломжс муутай байж байгаа юм аа. Тийм учраас цаашдаа бол хүнд даацын 100 тонны нам одоо яаралтай барих юм бол Монгол улсын эдийн засаг бас нэлээ өсөх. Замын үдийн 24 цагийн үйл ажиллагаас гэсэн нэлээ идэвхтэй явах эдийн засаг өсөх юм одоо болцоо боломж байна аа. Ер нь одоо бид нар эдийн засгад орлого оруулж ирч чадах орлогоо нөхөх юм болцоо боломжтой энэ замуудаа л одоо яаралтай барих хэрэгтэй гэж байна. Замууд одоо налайхын замыг барьчих юм бол одоо 2-3 жилийн дотор л одоо юу гэдэг нь зээлээ төлчих нь штт. Тийм учраас энэ зээл авах энэ асуудал дээр одоо зам тээврийн яам, зам тээврийн сайд ямар одоо бодлого барьж байгаа юм бэ? Энэ ажил үдээ 24 онд одоо эхлэх юм болцоо боломж байна уу? Энэ дээр нь одоо нэг хариулт хэлж өгөөч ээ гэж үсэж байна. За. За сандгийн бямц цагт сайд харуулъя. Тэгэд замын үд Улаанбаатар чиглэлийн зам бол маш чухал зам аа. Төрөө биэлсэн Монгол улс Алтан Болог Улаанбаатар замын үдгээд 70 жилийн хугацаанд ганцхан төмөр замтай, ганцхан авто замтай байсан. За замын үд ирээнийг гомтыг одоо хүчин чадлыг нэмэгдүүлэх төмөр замын бол авто замын хүчин чадлыг нэмэгдүүлэх тодорхой ажлууд хийгдэж байна. Хүчин чадал нэмэгдэж байгаа. За цаашлаад одоо бас урагшаа одоо тав мөр замаар гардаг гацтай болох тийм үү? Ганцхан замууд ирээнээр гардаг биш. Таван одоо авто замаар гарах гацтай болох. Ийм одоо бас бодлого бас нэлээд одоо эрчимтэй явагдаж байгаа. За замын үдер үндс Монгол улсын импортын ачааны үндсэндээ 80-90% нь орж ирдэг гэх тэнжээлээр дамжаад. Монгол улс ганцхан далаа тэнжин гэсэн бомбтой гарч байгаа. Бидний бас тэнжин бомбтыг Лиаунган бомбтоор зам хойлтолтой Жинжэ гэсэн гом бомбтоор одоо ачаа авдаг болё. Тэнжин дээр үндсэндээ одоо 2-3 сараар ачаа саатж байгаа. Түүнээс бол бараа өндөр болж байгаа. Тийм бол 3 бомбтой одоо ачаа авъя. Тэр хэмжээгээр үндсэндээ замын үдээ ачаал нэмэгдэнэ. Үүнтэй холбоотойгоор бид нар бас замын үдээс Улаанбаатар явах замыг одоо бас яаралтай сайжруулах. За дээрэс нь одоо нөгөө замын үдээс юунаас Чойроос, Олооос, Майнтаас одоо Хулгай нүүрс одоо Жоншинш тэгэл төмрийн хөдөл маш их ачигддаг. Үүнийг одоо төмөр замаар ачдаг болсон цаашдаа бид нар 5 толгоос А чойр майнт хүртэл булгаан нүүрс тээвэржлээд улсын замууд гаргадаг бас хорьсон зогсоосон. А гэтэл одоо бас яхах гээд дуулуурхан бүтээгдэхүүнээс тээвэрлэх нэг талаа шаардлага, нөгөө талаа импортын хаачаа хурдан татах шаардлага байгаа. Тийм болохоор энэ дээр одоо бид замууд налайх чиглэлийн замыг дөрөв игнээ болгох, а дээрэс нь одоо өндөр даацын бацын болгох одоо бас энэ асуудлыг улсын төсөвт хөрөнгө байхгүй бас гадны зээл тасламж удах байх. Тийм учраас энэ ээлжинд бид нараас хувийн хөвчлөө сонирхож магадгүй. А төр хувийн хөвчлийн түншлэг хүрээнд хийгээд зарлсан байна. Одоо 12-ний 22-нд сонгон шалгуулалт нэгдэнэ. 9 компани одоо оролцсон байна. 9 компани одоо оролцсон байна. Тэгээ 9 компани донд үндсэндээ сонгон шалгуулалт яриад бид нэр өндөрцөө ихний ээлжинд 2 игнээ өндөр даацын зам бариулах төлбөртөө авгаар уулуурхан бүтээгдэхүүн тээвэрлэх боцоогоод одоо импорт ачаа бараагаад ирээнээс хурд хугацаанд наашин замуудад дамжуулах татах ийм одоо зорилготойгоор ийм одоо зориулттайгаар ийм зам одоо барих гэж байгаа. Одоогийн зам бол байдгаараа байна. Энэ бол ингээд явдгаараа үйл ажиллагаа явуулна. Эхний ээлжинд ингэж одоо бас шийдэхээр одоо явж байгаа. Тэгэхээр ингэж шийдэх юм бол үндсэндээ манай одоо ачаа бараа экспортч нэмэгдэнэ. За импортын ачаагаш хурдан хугацаанд Улаанбаатар руу татаж явах болс бололцоо боломж үүднэ. Тийм болохоор замын үд ирээн одоо 24 цагаар туршилтын хугацаанд ажиллаулад үзье. Энэ хугацаанд бид нар бас нэлээд одоо ачаа барааны болон зорчигчийн одоо эргэлт нэмэх бах. За энэ хэмжээгээр одоо цаатал хоёр талдаа одоо энэ саад түгжээг арилгах тэнжинээс ирээн хүртлэх ирээнээс налах хүртэлх одоо энэ бас түгжрэл саадуудыг бас ингээд арилгах тал дээр бас цогцоор нь одоо томоор нь хараад ингээд бас
Монгол Улсын засгийн газар зам дээр хөдөлгөөн анхаарч ажиллаж байгаа гэдэг танд хэлье. А ер нь өөр боломжууд байвал бид нэр нь бол зээл тусламжаар барах хэцүү байгаа. А дээрээс нь улсын төсөв хөрөнгө оруулалт хэцүү байгаа. Тийм болохоор бид энэ одоо концесс төр хувийн хөшлийн түншлэлийн хүрээнд ямар л одоо бас боломжтой хувилбарууд байна. Энэ хувилбаруудаас ажиллах бололцоо одоо ажлыг шарж байгаа. Одоо манай хотынхан ч ингэдэг метро байхдаа бас тодорхой уул уурхаан ордыг ашиглаад ингээд ордоосоо бүтээгдэхүүнх байдлаар ингээд явъя гэсэн тиймэрхүү байж байгаа. Иймэрхүү нөхцлүүдийг ч одоо хувийн хөвчлийн одоо ордуудыг бид нэ энд бас оролцуулах санхүүжилтийн босго талд нь оролцуулах ийм хувилбар механизм бас байж болох юм аа. Энэ одоо нэг чухал яаралтай байх хэвээр зам учраас бүхий л одоо бололцоотой хувилбараар ажиллана гэж бодож байгаа. За цагаан хөгий эдрэт гişon асалтаа асая.